Гуйтгартай байна даа. Өглөө босоод энэ тэр л ийшээ харан тэгэл чамайг харна. Чамайг харахаар шал дургүй хүрээл явчих юм. Чи ядаж өглөө орж ирэхдээ нүүр амаа нэг өөр болгодог юм уу яа. Тэгвэл чи өдөржингөө бас нэг ярих юмтай байж шүү дээ, тийм ээ. За сайн юу аттаа. Хүү, сайн уу? Юу чи ямар сонин юм бэ? Ойр харагдаагүй юм байна шүү дээ. За сайхан боллоо, баярлалаа ёо. За хүний чи мөрөөсөл болж байна даа. Аа хүн мөрөөсгч муухай юм аа. Энэ урд талын хоёр цагаан байшин байна шүү дээ. Аа. Эдлийн байшингийн хоёр цонхных нэг нь над руу дохиод байгаа юм шиг санагдаад. Тэгэхээр Тэгээ би урдаас нь дохичихдог гоо яа. Өө тий яа ямар. Над тэгшин тэр уурын цонхны янд яг Баяр магнаа шиг сайн уу гэдэг юм шиг санагдаад байна шүү дээ. Өө хөөх. Энэ энэс өөр хүн орж ирж болдгоо юм байх та юм. Сайн байна. Даргаатай юм. Сайн байна уу гэдгээс ядаж өөр үг хэлэлтэй. Өөдөж үхэн дээ. Харин Яа. Хаана уулзах? Одоо худаг дээр уурын зугт дэлгүүр өөр хаана уулзах вэ? Гурвуулаа нэр энэ сангийн аж ахуй дээр нэр үхнээ өөдөж аа. Найзуудаа жоохон цоглог байцгаа ерөөсөө төхөө. Найзуудаа занаа. Сэрэлдээ миний найз. Жоохон цоглог байцгаа илээ төхөө. Өш тэгээ сэрэлдээ миний өгш өөш сэр. Жоохон цоглог байцгаа илээ алийн болгон үүдэх юм бэ? Занаа сэрээчтэй. Хөш сэрцгээтэй. Цоглог байцгаа л да. Сэрэлдээ. Сэрээчтэй. Яг уу өөдж өгөхгүй дээ. Цагтаа чинь сангийн аж ахуй сайхан байж тээ. Харин тийм ээ. Ажил хөдөлмөр гэдэг чинь буцлаа л. Хүн гэдэг чинь бужигнаа адил юм. Сайхан байсан шүү. Манай энэ уурын зух ямар гоё байсан бэ? Өдөр болгон яндангаас нутаа гарна. Яа тэгэл манай уурын зурхны гадаа 25 тонн жишчээр нүүрс ирсэн. Сонсомол. А? Сонсомол. Тий, сонсомол нүүрс ирсэн. Ямар сайхан байсан бэ? Яа. Таман гоё байж тээ. Манай гахаан ферм гэдэг чинь ажил бужигнаад л. Манай Дулмаа гэдэг гахаа 18 торой гаргаж би чинь хөдөлмөрийн алдар медалаар шагнуулж байлаа шүү дээ. Хей яасан гэж Дулмаа даш дондог хоёр дурлаад За. хоорондоо зодолдоод бөөн юм болоод би ус цацжээ салгаж байсан шүү дээ. Хүн зодолдохоор яагаад ус салгад? Хүн биш ээ гахаа. Яасан хүн шиг ярьд юм бэ? Манай дэлгүүр ч гэсэн. Дүүрэн пийжүүр өстэй дээр доогооргүй дүүрэн пийжүү. Сайхан байж. ертөнцийн гурван ядуу гэж юу вэ? Гахаагүй болсон Эрдэнэ заа нэг ядуу. Дэлгүүр ноосорсон дээгийн нэг ядуу. Уурын зугнаасаа гацагдсан магнай нэг ядуу гэж. Би цоглогийн мөрөөд ертөнцийн гурван баян гэж юу вэ? Гахаатай байсан Эрдэнэ заа баян байсан юм аа. Дэлгүүр нь дүүрэн бараатай дээгийн нэг баян. Өдөр болгон нүүрс төлдөг байсан магнай нэг баян. За баярлалаа, сайхан болчлоо жоо. Боллоо. За сайхан боллоо. жоо. Хош нэгнийхэн чихийг өгөх үү? Оо тэгье. Дэмий явахаар 5 минут ч өнгөрч Тийм шүү дээ. Тийм ээ. Хийх юм олдохгүй одоо. Жоохон гэлжийл гэж байгаа ингэж байгаа. Өө чи яаж малчлаа шүү. Ой. Хаашаа? Яана. Өө чи яаж юм бөөш. Бай жоохон сэгстэй. Оо энэ гараад ирлээ. А? Зүүр нь гараа. Өө нэ. Яа энэ хүнтэй байгаа мó? Нэвт. Яана. Яана. Өө худаг харагдаж шүү дээ. Яа. Бодлаа бодлаа. Үгүй айлгаа юм аа. За баярлалаа, сайхан болчлаа. За сайхан боллоо. Хөш. Сонгуулийн үеэр гоё байжээ. Харин тийм. Бүх урлагийн одууд ир адил. Яа. Сонгуул авахгүй болохоор тэгэл мяарчих. Харин Хөш. Тэр нөгөө нэг Чандмын Эрдэнэнийг дуулдаг Камертоны Жавхлан Бацаан ч яста хуйхалд юм байлээ дээ харин ч нэг. Сайн дуулдаг юм байлээ шүү. Тэр юу ч юм тэр рок мангас чимэд цээ яста тасархай юм байлээ шүү. Хүү үсээ сэгсэлгээл бүжиглэж та. Өөш. Зууны ман галзаагийн хоёр охин ч өстой галзууруулт юм байлээ дээ. Жиргэж ил. Тэр нөгөө нэг минг тойрсон сэтгэлийн амрыг дуулдаг Намин тасны Баясгалан бол яа. Гой гой. Гоё юм байлээ дээ. За хэдэн минут ч гэсэн сайхан өнгөрлөө. Тэглээ. Одоо яах вэ? Өш хуруудъя. За тэг. За юу. Хоёрт орсонд галзуураа өгөөд гуравт орсонд үнсэн шүү. За. Шир. Хей за. Е царай муутай талчлаа да. Яа. Намайг хүсснийг аз гэж бодлоо заяа. Хүн ч бас цагаа тулахаар царайлгийг үнсмээр санагдсан юм байна шүү. Аа. За хэдэн минут сайхан өнгөрлөө. За баярлалаа. За яг юу их вэ? Хөө ингээ. Яа гэж. Таслах дүнгээ тоглоё. За тэгье. За тэгье. Бас гоё шүү дээ. За. Тас тэд дүн байхгүй яах вэ? Бата дондог Бата. За. Таслах гинжийг таслах түн. Хинээр вэ? Батагаар тасаллаа намайг аваа явчлаа. Таслах гинжийг таслах түн. Заанагаар. За гүгэд ирлээ. Аа зүйгүй. Таслах гинжийг таслах түн. Хинээр. Тэгээр. За гүйлээ. А чадсангүй. Таслах гинжийг цаана хүн байхгүй яах вэ? За гоё болчлоо. За сайхан цоглог байлаа хэдэн минут ч гэсэн. Өөр юу их вэ? Хөш өлсөөд байна яах вэ? Өлсөөд. Жуужигэнд очих уу? Ээ жуужигэнд очиод юм өөх болов? Өгөхгүй ч гэсэн хараа сууж байхад өдөр өнгөрч шүү дээ. Ядаж дөрвүүлээ байхад гурвуулаа байснаас. Сайн байна уу, Жужаа? Сайн уу, Жужаа? За, хол орой ховж байна уу, эмээ? Аашсан хэр байна даа, Жужаа? Ой. Явахгүй байх шиг байна. Сонин сайхан юу вэ? Жужаа. Сонин сайхан юу вэ? Юмгүй дээ, тайван. Та нар сонин сайхан юу вэ? Юмгүй дээ, тайван. Та нар юу хийгээд байна? Хийсэн юмгүй дээ гэж ганцаараа ярих юм бол одоо ямар юм дээ. Жужаа. Яатсан бэ? Зүгээрээ. Та нар хаа урж явна? Өө, танайхыг л зорж явна. Цай уух уу? Өө, тэгье тэгье гэх юм уу да, одоо яах вэ дээ? Энэ авдар чи их юм биш үү? Ягаа. Юу ч байхгүй. Цар цар гэж байна. Гүм харамч биш. Хөөе. За, чи цай гараад. Эмээ, аягны авдар зуулгасан юм чи нэг боб борц өгнө үстэй чи тавгийн идэ энэ тэр. Байхгүй. Байгаа штэ, Байгаа борц штэ. байгаа штэ танд. Байхгүй. Өгч штэ. Өө мө чуганцаа ойш. Аа. Зодох гэж байна. Карате артаар шүү дээ. Өө, чуганцаа. Оо. Амар хар. Э, нэг жоохон борц өгчлөлтөө өсөөд байна штэ. Байхгүй. Юу машин бэ? Өө, засаг дарга байна штэ. Оо, тийм ээ. За, сайн байна уу, За, сайн байна. Та нар ч сумын төв мөр явахгүй нэг тэнээ явж ажил мажлаа хийгээд яадаг та нар аа. Тийм ээ. За, Буураа сайн байна уу? За, сайн байна уу, миний хөө? Цагаан сараар би танд золгоогүй юм байна штэ. За. Өө, за. Я. За, амар байна уу? Сайн сайн сайн. За. За, таны биетэйгээ сайн уу? Сайн сайн, миний хүүхэд ажил сайн уу? Гэхдээ та ч одоо нэг засаг захиргаатай юм шиг байл та чинь. Аа. Тэр сумын төв мөвөр оч. Аа. Тэр эмнэлэг домлогт үзүүл тэтгэвэр мэтвэр чинь буудсан байна аа. Аа, тэтгэврээ хүүг ирэхээр нэг мөс авна. Тэр ямар хаашаа хэнэггүй юм бэ та чинь? Тэр сумын төв рүү ядаж ойртож буул та. Болохгүй, эндээс хөдөлж болохгүй. Хүү Хэдэн удаа байна бол ядарчлаа. Оо, байгаа. Засаг даргад байгаа даа. Мань бов. Аа. Өөр юу сонин? Эмээгээр нь юу ах вэ, ингээ байж л байна. Хүүгээ хүлээгээл. Аа. Тэгээд одоо ингээд эндээс хөдөлж болдгоо, тэгээд байж л байна. За, би чинь шилдэг эдийн засагч болсон. За, болж. Тэ хот орон орсон шагнуулсан би чинь. Хүү ухаа за. Болсон уу? Жоохон барьж барьж. За. Өөр юу вэ сонин сайхан? Үгүй эмээ нь яах вэ ингээ байж л байна. Миний хүүгийн ажил сайн болдог. Оо, их сайн байгаа. Одоо би цаашаа дэвшээд аймгийн дарга болж магадгүй сурагтай байна. Оо, болж. Тий. Болоогүй барьж барьж барьж. За, нэг баяртай мэдээ дуулгая. Засаг даргын хувьд та улсын сайн малчин болсон. Малгүй хүнийг яагаад сайн малчин болгож? Өө, яах вэ? Гахаа маллахгүй юу? Тэгэл би заагаал өгч танд. Юу вэ? Юу вэ? Юу вэ? Энэ бити таваг хураад байгаа чи яах гээд байгаа юм бэ? Яв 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 я бадаа хогнод байж хөөе. Настай хүнээр битгий тоглож юу? Яв яв. Эмээ. Таны чинь залуудаа нэг Япон хүн дурлаад л сүйд мэд болж байсан ингээл голоор нэг үлгэр домог шиг юм За яа. цөг цөг цөг. Тэр үеийн хүмүүс ер нь яаж дурладаг байсан бэ аа? За цөг. Үнсэлдэг үү? Хүү яана яана. Би чамд хайртай майртай гэдэг үг хэлнэ үстэй. Хүү ямар балаа юм бэ хөөе. Тэр нэг битгий хүн ичээгээд байгаа чи яваач хөөе. Дурлалаа ярилтаа эмээ. Оо, ярьж байгаа мó чуганцаа хойш. Оо, харамга гарч ирж байгаа юм шиг санагдаад байна. Юу хүмүүс вэ тэд нар ч одоо? Анааш ороод. Жужаа. Аана гинэ. Ингэж явдаг вэ. Түг түг. Зүг зүгээ хэл. Мөнх цэцгэ. Хайрт минь. Мөнх цэцгэ. Би Такаши байна. Конничива. Конничива. Аккаяр терия каттена ямашта. Арагата машта. Мөнх цэцгэ. Хайрт минь. Би чамтайгаа уулзах гэж ирлээ. Би оргоо түрээд ирлээ. Одоо би удахгүй баригдана. Тэгэхдээ яг би ямар ч байсан чамтай амьд байгаа дээр нэг уулзъя гэж бодлоо, хайрт минь. Чи намайг ойлгож байна уу? Хоёулаа сайхан амьдарна. Би чамайг Японд руу авчиж явна. Токио гэдэг чинь далай байдаг. Тэрний цаана нэг том арал байдаг юм. Тэр дээр миний амьдардаг газар байдаг юм, хайрт минь. Борц хоёр, борц хоёр. Борц, борц. За, би одоо баригдах юм шиг байна. Амьд гарвал би заавал чамтай уулзна. Би одоо явлаа. Явахаас өмнө гэс нэг жоох юм идээд энэ хоёр надад хамт орж яваа хоёр шүү заа юу. За хялцаарай. Манайга. За. Би хүү харж та нар бушуу идээр. Удаан яриарай, удаан яриарай. Мөнх цэцэг минь. Чи над сэтгэлийнхээ үгийг хэлээч. Би чиний сэтгэлийн үгийг сонсоод над үхсэн ч харамсах юм алга. Хайрт минь. Яна. Хэлээч. Юугаа хэлнэ? Өглөө наран мандаж орой наран жаргадгийн адил. Би чамд хайртай. Би ч чамд хайртай. Би чамайгаа заавал авч явна. Хоёулаа газар тариалан эрхэлнэ. Бас гахаа ч маллана. Тэр дээргүй би гахаа малж чадах юм чинь. чи. Юу вэ хой? Үгүй яадаг дарваанууд вэ яах гээд байгаа юм чи? Яагаад байгаа юм чи хамаг боо бүгд тэр чигээр надлага болгоод. Энэ чи ямар тасархай үг хэд аа? Яв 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 яв. Өглөө нар мандаж оройн маран манддаг шиг би чамд хайртай. Оо бас аригато машта. Яна яна. Яа яа яа. Өшөө гоё гоё юу хэлдэг байж таарад байна Ой тэгэхээр. битгий хүү ичээгээд яваач юм. Энэ хараа. Авдарны ёроол хоосон гэж энэ хараа. Аймаар олон чихэр. Уул чихэртэй, жаартай жагцоо аа. Наа чихэр чи аваад ир. Яг чи. Аваад ирээ. Яах гээд байгаа юм? Наа чи болохгүй хой. Хөш. Хөөе наа чи. Мэ мэ. Вэ та яачгаа. Өгнө заяа. За. Бид нар өөдөхрийг гаргаадах аятайхан юм хийгээд тэгвэл өглөө. Наа чи хүүгийнхаа болохгүй. А мэдэж штэ өгнө гэж штэ. За. За яамаар байна? Үлгэр ч юм уу, онигоо ч юм уу, үлгэр мүлгэр тиймэрхүү юм яар. Үлгэр эртний урдын цагт Наад сонсцсон шүү дээ. Кино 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 үзье. Кино үзье. Монгол кино үзье. Монгол уу? Улаанбаатарт байгаа миний аавыг үзье. Уу за тэгээ. Тэр их хий. Улаанбаатарт байгаа миний аав. Тий. Ямар хэсэг юм? Яг нэ манайш дээр нэг хүү ирдэж тэр хэсгийг хийчих. Тэрийг үзээгүй. Пленк тасарсан байл. А чихрээ өгнө шүү мэдээ. Өгнө. Байна байна. Та нар яг өгнө шүү. Өгнө өгнө өгнө. За одоохоо. Энэ хүүхэд чи одоо яах гээд байгаа хүүхэд? За сайн байна уу миний хөө? За энэ шөнө орой болсон яаж яваа хүүхэд вэ? Аавыгаа хайгаад аав нь юу хийдэг юм? Жолооч хийдэг юм аа. Аливаацад жолооч хийдэг юм дээ? Мэдэхгүй. Мэдэхгүй. Нэрийг хэн гэдэг юм? Самдан гэдэг юм аа. Аа, тэгээ одоо чамд энэ шөнөөрөө болсон хонох аль вэ юу? Байхгүй. За тэгвэл ч хоёулаа яриа та да. Яна яна яна. Яг хийж байгаа. Э. Хой. Ахиад нэг кино үзье. Юу гэсэн үг юм бэ? Хоёр? Ахиад кино үзье. Одоо болиоч яваач хой. За яв За яв. яв яв. Чихрийг аваач. Тэгээ. Хүү чихрээ орхиоч. Шууд ахиад кино. Одоо яг өгнө шүү. Өгнө өгнө. Юу ямар кино үзэх вэ? Сэрэлт. За сэрэлтийг үзье. Ямар хэсгийг нэг юм? Яа лам дээр нэг даш ирээ тэндээсээ орос эмч очдог ш тэр хэсгийг. Та нар дараа нь чихрээ өгнө шүү. Өгнө. Өгнө. Эмээ ингэ золигдож гин гэж хүн амьтанд ярив аа. Ярихгүй ярихгүй зүгээр хийгээ. Хэнтэй ярих вэ дээ дөрвүүлэх нэ. За. Хоёр эргэж төрөхгүй юм дээ. Аргагүй л нэг хүйсэн улс юм да. Энэ бүхэн дэгэж ирэхэд энэ галзуу бумаа Орос эмч хоёр ганц охины чинь толгойг дэлгэж дээ. Чи аль газраас миний охины толгойг залгих гэж ирсэн амьтан бэ? Танай юу хэрэгтэй? Чи тавлаж байна уу? А? Чамайг би Аа. Хээ. Бүүцэгт. Яа яа. Хой. Ахиад нэг кино үзье. Одоо болоо штэ хөөе. Ахиад нэгийг үзье. Энэ уурын зух чи яах гээд байгаа юм бэ? Дугуй гараа чуганцаа. Худлаа худлаа тоглосон. За явлаа явлаа ярьж. Энэ чихрийг чи идлээ шүү. За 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 хийе хий. За. Үхий. Аймаар сонирхолтой дуустал хийж. Одоо ямар кино? Яг үргэлжлүүлээд. Үргэлжлүүлээд. Одоо чихрээ яг өгнө шүү. Өгнө, Өгнө өгнө. За баруун гарын баталгаа. За. Ямар кино хийе? Яг наадахаа саяныхаа үргэлжлүүл. Саяны киног уу? Тий. Миний хөө. Миний хөө. Умбай. Охин минь. Өр минь. Умбай. Та нарын амьдаар нь шахуу алж ирсэн хүнийг энэ хүн аварч байдаг. Чи алах гэж ирж байдаг. Бодвол чамайг тэр ахламчин нааш нь явуулаа биз. Чиний өнөө цөл газрын хонин гөрүүл буруу номтны хорлол инээ тэрэ гэсэн аюу. Ахламтаа өөрөө өгсөн гөрүүл болох чинь эндэ. Дахиад ганц ахыг минь. Тийм ээ. Чиний ах миний гараар нүгэл хийх гээд чадсангүй. Ахламтаа тэр нүгэлтэйгээ маа. Аа. Байж. Ахиад нэг кино хий. Одоо болон штэ хөөе. Одоо ахиад хий. Сүүлийн удаа. Эмээ ядраад байна. Та нар яв За яв. тэгвэл явъя дөө. Тэгвэл явъя явъя. Ээ за хийе хий. Ахиад нөгөө юу? Одоо чихрээ яг өгөөш. Өгнө өгнө өгнө. Тан руу нүүж явна гэд кино байдаг шдээ. Тэр тийш. Тан руу нүүж явна гэж. За. Тэрний нөгөө гол дээр нөгөө нэг ус аваа байж байсан чинь нөгөө нэгдний хурцаа жил нэг охин ирж идэх шдээ. Тэр шиг хийж. Одоо чихрээ өгнө үү? Өгнө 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 хурдал. За. Хүй хандмаа. Ямар сонин хүү явна вэ? Хаа хүрээд явж байгаа юм? Нэгдлийн хурал суучихаа даа. Би танд нэг юм хэлдэг юм уу гэд. Должингой таныг хүүгээ үрчлүүлчихгүй байх даа гэж билээ. Тэгснээ. Хүсэн хүлээж исэн ганц хүүхдний юм чи хаанаас тгийг бичтэй. Ер нь их өрөвдмөр юм аа. Чи чи яасан хэцүү юм дуулгадаг хүүхэд. Эмээ гэрт нь ирж байгаа шүү. Яадаг билээ хаа. Минийхөө дүүг авч ир. Би юу? Минийхөө дүүг авч ир. Ваа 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 ваа. Тоогоо. Сайн уу Должингой? Сайн. Эви эви. Харахаар л мөн хүмүүн санаад ороод байгаа. Эмээн хүүдээ. Яасан бэ? Өө чааш нь хийгээч. Ягаа уйлаад байгаа. Уйлаад шүү дээ. Эмээ. Жужаа. Эмээ. Болж. Чихэр аваа. Ижийн муу хүүгээ их муухайгаар зүүдлээ. Ийм аймаар зүүд 80 наслахдаа зүүдэлсэнгүй. Сайн сүндээ дэвэлдсэн ч санаа сэтгэл гэгэлзсэн ч сарних бодлын зүрээс муу хүү өмнө гарахгүй. Хүний хүү ижийдээ ирж гинэ. Боловсаар л нэг найр наадам. Минийх болохоор шоронд орж гин. Голын минь гогдом хэлж. А яадаг юм? Ороод үз. Гадагшаан би хүүгээ мөрлөө. Аман цангаж байгаадаа хөөрхий юм. Дотогшоо би өмөлзлөө. Миний хүчний ижигээ гал шиг халуухан явхад үсэрсэн очин юм шүү дээ. Миний хүчний ижигээ ганц би зандан явхад тасарсан навч минь юм шүү дээ. Алаг бөмбөл эрдэнэ алган дээр байна гэж зөгнүүлж ирсэн ганц өрөм юмсан. Алтан бэлзэг газраас болоод амандан өмгтөл залгичихлаа гэж зүүдлүүлж ирсэн ганц өрөм юмсан. Ядарч яваа бол миний хүү тэнд байгаа ч яах. Ичидээ хүрээд ир. Ядаж яваа юм бол миний хүү тэнд яваад юу вэ? Ичидээ хүрээд ир. Хүний нүдэнд бол хөгцтэй хач шиг хөгш муу хүү минь. Ичидээ бол манцуу дан дэрвэлзэх мяндас цагаан өрөө минь. Хөхөөрөө чамайг дадъя. Үхэхээрээ чамайг айлгая. Ичи дээр миний хүү. Ичи дээр хүрээд ир. Муухай юм аа. Энэ урд талын хоёр цагаан байшин биш үү? Аа. Эдлийн байшингийн хоёр цонхных нэг нь над руу дохиод байгаа юм шиг санагдаад. Тэгэхээр Тэгээ би урдаас нь дохичихдог юм яа. Өө тий яа ямар. Над тэгсэн тэр уурын зуганы янд яг баяр магнаа шиг сайн уу гэдэг юм шиг санагдаад байна шүү дээ. Өө хөөрхий. Энэ энэс өөр хүн орж ирж болдгоо юм байх та юм. Сайн байна. Ядаргаатай юм. Сайн байна уу гэдгээс ядаж өөр үг хэл л дээ. Өөдөж үхэн дээ. Харин Яа яа. Хаана уулзах? Одоо худаг дээр уурын зух дэлгүүр өөр хаана уулзах вэ? Гурвуулаа нэр энэ сангийн аж ахуй дээр нэр үхнээ өөдөж аа. Найзуудаа жоохон цоглог байцгаа ерөөсөө тхүү. Найзуудаа занаа. Сэрэлдээ миний найз. Жоохон цоглог байцгаа илээ тхүү. Өш тэгээ сэрэлдээ миний өгш өөш сэр. Жоохон цоглог байцгаа илээ алийн болгон уйдах юм бэ? Занаа сэрээчтэй. Хөш сэрцгээдээ. Цоглог байцгаа л да. Сэрэлдээ. Сэрээчтэй. Яг уу өөдж өгөх дээ. Цагтаа чинь сангийн аж ахуй сайхан байж тээ. Харин тийм ээ. Ажил хөдөлмөр гэдэг чинь буцлаа. Хүн гэдэг чинь бужигнаа адил юм. Сайхан байсан шүү. Манай энэ уурын зух ямар гоё байсан бэ? Өдөр болгон яндангаас нутаа гарна. Яа, тэгэл манай уурын зухны гадаа 25 тонн жишчээр нүүрс ирсэн. Сонсомол. А? Сонсомол. Тий, сонсомол нүүрс ирсэн. Ямар сайхан байсан бэ? Яа. Таман гоё байж тээ. Манай гахаан ферм гэдэг чинь ажил бужигнаа адил. Манай Дулмаа гэдэг гахаа 18 торой гаргаж би чинь хөдөлмөрийн алдар медалаар шагнуулж байлаа шүү дээ. Хей яасан гэж Дулмаа даш дундаг хоёр дурлаад За. хоорондоо зодолдоод боо юм болоод би ус цацжээ салгаж байсан шүү дээ. Хүн зодолдохоор яагаад ус салгад юм? Хүн биш ээ гахаа. Яасан хүн шиг ярьд юм бэ? Манай дэлгүүр ч гэсэн. Дүүрэн пижүүр өстэй дээр доогооргүй дүүрэн пижүү. Сайхан байж. ертөнцийн гурван ядуу гэж юу вэ? Гахаагүй болсон Эрдэнэ заа нэг ядуу. Дэлгүүр ноосорсон дээгийн нэг ядуу. Уурын зугнаасаа гасагдсан магнай нэг ядуу гэж. Би цоглог юм өрөөд ертөнцийн гурван баян гэж юу вэ? Гахаатай байсан Эрдэнэ заа баян байсан юм аа. Дэлгүүр нь дүүрэн бараатай дээгийн нэг баян. Өдөр болгон нүүрс төлдөг байсан магнай нэг баян. За баярлалаа сайхан болчлоо жоо. Боллоо. За сайхан боллоо. жоо. Хош нэгнийхэн чихийг ухах уу? Оо тэгье. Дэмий явахаар 5 минут ч гэсэн өнгөрч Тийм шүү дээ. Тийм ээ. Хийх юм олдохгүй одоо. Жоохон. Аа яа. Уйдгартай байна да. Өглөө босоод энэ дээр л ийшээ харан тэгэл чамайг харна. Чамайг харахаар шал дургүй хүрээл явчих юм. Чи ядаж өглөө орж ирэхдээ нүүр амаа нэг өөр болгодог юм уу яа. Тэгвэл энэ чи өдөржингөө бас нэг ярих юмтай байж шүү дээ, тийм ээ. За сайн юу атаа. Хүү сайн уу? Энэ чи ямар сонин хүн бэ? Ой тарагдаагүй хүн байж тээ. За сайхан боллоо баярлалаа ёо. За хүний чи мөрөөсөл болж байна да. Аа тэ хүн мөрөх мөрөөсгч гэлжийл гэж байгаа ингэж Өө чи яаж малчтаас өө. Хаашаа? Яана. Өө чи яаж юм өө. Байж жоохон сэгстэй. Оо энэ гараад ирлээ. А? Үзүүр нь гар Өө нэ. Яа энэ хүнтэй байгаа мó? Нэвт. Яана. Яана. Өө худаг харагдаж шít. Яа яа. Худлаа худлаа. Үгүй айлгаа юм аа. За баярлалаа сайхан болчлоо. За сайхан боллоо. Хөш. Сонгуулийн үеэр гоё байжээ. Харин тийм. Бүх урлагийн одууд ирээд яа. Сонгуул байхгүй болохоор тэгэл мярчих. Харин Хөш. Тэр нөгөө нэг чандмын эрднийг дуулдаг Камертоны жавхлан бацаан ч яста хуйхалд юм байлээ дээ харин ч нэг. Сайн дуулд юм байлээ шүү. Тэр юу ч юм тэр рок мангас чимэд цээ яста тасархай юм байлээ шүү. Хүү үсээ сэгсэлгээл үжиглэх хэвээр. Өөш. Зууны манс галзаагийн хоёр охин ч ёстой галзууруулт юм байлээ дээ. Жирэгч ил. Тэр нөгөө нэг мэнг тойрсон.